Бид нийгмийн өмнө хүлээсэн хариуцлага ухамсарлан өнгөрсөн 10 жилд уул уурхайн салбарт найдвартай ханган нийлүүлэгчийн хувиар тогтвортой үйл ажиллагаа явуулж ирсэн бол ирэх 10 жил буюу 2026-аас 2036 онд хариуцлагатай уул уурхайг дэмжиж байгаль орчинд ээлтэй тогтвортой хөгжил чиглэсэн бодит алхмуудыг хэрэгжүүлэхээр зорж байна. Аюултай хог хаягдлын 20%-ийг уул уурхайн хаягдал, түүний 35%-ийг дугуйн хаягдал эзэлж байгаа нь байгаль орчны эрсдлийг бууруулах шаардлагатайг харуулж байгаа бөгөөд манай хамт олон ISO 14001 2015 стандартыг нэвтрүүлж байгаль орчны менежментийг сайжруулан ажиллах алхмуудыг үе шаттайгаар явуулж байна. Энэ хүрээнд олон улсын туршлага, инновацийг нэвтрүүлэгч Tekin Tire Group-тэй хамтын ажиллагаагаа үргэлжлүүлж уул уурхайн хаягдал дугуйг дахин боловсруулах үйлдвэр байгуулахаар төлөвлөж байгаа бөгөөд энэ үйлдвэр нь хаягдлыг бууруулах, дахин ашиглах, эдийн засгийн эргэлтэнд оруулах чухал ач холбогдолтой юм. Бид ханган нийлүүлэгчээс тавж байгаль дээлтэй шийдэл санал болгогч хариуцлагатай түнш байхыг зорж байна. Бидний зорилго бол зөвхөн өнөөдрийн үр ашиг бус ирээдүйд ээлтэй хариуцлагатай нийгмийг бүтээх юм. Хамтын хүч зөв шийдлээр ногоон хөгжлийг хамтдаа бий болгоно.